За өнөөдөр нэг бичлэг хийх зорилготой бичлэг хийж байна. Өнөөдрийн бичлэгэн дээр би ингээд YouTube ингээд үзчихсэн байхгүй. Бичлэг санаа олдохгүй YouTube үзчихсэн чинь юу гараад ирэхгүй. 3 types of noodle гэдэг гомн чанах одоо гоминг болгох 3 арга гэдэг бичлэг гараад ирэхгүй. Тэрийг үзчихсэн чинь аягүй сонирхолтой аргууд гарч ирлээ. Тэгээд тэрийг одоо туршиж үзье гэж бодоод байна. Тэгээд бас үзэж байгаа хүн байвал туршиж үзээд амтын хэр болохыг мэдмээр байвал одоо энэ бичлэгийг таслан үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээд эхнийх нь юу болохоор зүгээр л нэг бидэндээ одоо байнга иддэг тэрл гомн чанах арга байлээ. Хоёр дахь нь болохоор хайруулын тавган дээр заяа. Хайруулын тавган дээр гомонгоо тэгж устай ингээд дэвтэж чана. Тэгээ ер нь бол шүлгүүл гом болох юм лээ. Тэгээд хүмүүс бол доор нь ер нь бол нэлийн комент хийгээд энийг би байнга шийддэг. Энэ аргаар би байнга гом чантай энэ айгүй гоё болтой гэдэг юмнууд бичсэн байна. Би тэгээд яг уу ингэж чанал нөгөө нэг шүлгүү гомон үдээд штэ. Тэд нартэй төстэй болох юм болоо гэж бодсон. Гэхдээ яг уу нэг туршиж үзмээр санагтаа. Тэгээд туршиж үзэх гэсэн. Тэгээд хайруулын тавгаар бэлэн байна. Маншин гомоо энэ бол Монгол энэ тэргээл гомон бит муу шүү. Их идэж болохгүй. Гэтэ бүр тэгээд энэгээр усаа хэмжинэстэй бүх юмыг яг төгс ойлгомоор байгаа байхгүй. Яг ингээд заасан заавраар нь ингээд яг гэхээр болдгоо л тий. Гэтэ яг олдож үзнэ. 350 г ус хийсэн байгаа. Тэгээ одоо буцалгаад эхэлчихье. Ус маань буцалахгүй алгуулчих нэрэ. Яг буцалгах чинь. Noodle fact. Гом биш дээ. Юу нь бол дээрхэн үед бол баг нэг одоогийн үед бол гомон бол амар хямдхан байгаа шүү дээ. Ер нь бол дэлгүүрээс авал ингээл яг хоолч биш ингээл хагас дуу хоолч юм шиг нэг тиймэрхүү хоол идчихтэй. Харин дээр үед болохоор биш дээ. Гомон чинь нэг яг тийм бүр өндөр зэрэглэлийн хоолоор тооцогддог байсан гэсэн шүү дээ. За дөнгөж буцалж чинь яг буцлаад ирэнгүүт одоо гомонгоо дээр нь гээд тавьчих. Мэдээж гомон чинь бүтнээрээ орж хүрэхгүй. Энийг нь бичлэгнээс харахад бол савхаар байн ингэж нааш цаашаа болоод салхасаар удагцсан. Би ер нь гайгүй болж явах шиг байна. За тэгээд ингээд бүрэн яаж дуусан гутал намтлах очуудаа хийгээд утгах нь бичлэгэн дээр байсан эмхтэй мөгтэй гомл хэрэглээд тахшаа. Би кимчитэй гом хэрэглэдэг. Тэгэхээр за яг очуудаа тэгээд жоохон ондоо харагдчихэж магадгүй. Нэг гараараа уцаа харж байгаа болохоор яг зэрэг бичлэг гэж болохгүй. Ямар ч гэсэн голт нь нүх гаргаж байгаа гомонгоо яачлаа. Манай хайруулын тав амар том нэг амар том тайлбар хэрэгтэй. Нэг амар жижиг хайруулна гэсэн. Тэгээд хуулийн дарах юу болчихдоо. Тэгээд ийм бүр амар том болчихсон. Явж жигнүүр нийтлдэг юм шиг. Ингээд доторх нь юу болж байгааг та харж чадахгүй. Гэхдээ яг үлээж байгаа төвчдөг хүлээ найдварч үлээ тэгэл байж та. Noodle fact. За ямар noodle fact вэ гэхээр 3 сарын 11 биш дээ. National Eat Your Noodle буюу гомонгоо eat гэсэн өдөр гэж яат юм лээ. Тэгээ 10 сарын 6-ныг болохоор яг National Noodle Day буюу гомонгийн өдөр гэж тэмдэглэдэг юм билээ. Сонирн багаад. За ямар ч гэсэн гомон болчихлоо. Юугаа бити ягаарэ. Гомонгийнхоо болсон юуг нь тааруулж авахгүй бол доороо жоохон төлөгдөөд наалтаж магадгүй гэхдээ минийх бол төлөгдөөгүй л юм л та. Тэгээ ер нь бол зүгээр хэлсэн. За яг бичлэгэн дээр гарснаар явуулна. Өндөө нэг сүртэй ингэж хаалж маглаа. Яа, бичлэгэн дээр гарсан шиг биш. За, одоо хамтлагааг үзнэ. Ямар хамттай болт юм байна. Тэр гэдгийг те бас ерөнхийдөө бол энэ бол шүлгүү гомон болохоор ер нь бол
Бараг чадахгүй хаа. Тэгээд оюутнууд дандаж хэлэхэд туршаад үцгээ. За. Жаахан давслаг юм уу? Давслагч амтлагч нь яг бүх амтлагч нь яг гомонд орсон болохоор ер нь нэг тиймэрхүү жоохон халуунагаад ч юм уу тиймэрхүү бас одоо өндөгтэйгөө холоод өндөгөө ингээд цуг ягаад холоод идэв. No way. Өндөгтэйг бүр амар гоё амттай байна уу? Амтын хувьд бол ер нь нэлээд гоё амттай байна. Гэхдээ жоохон наалтан болчихлоо л доо. Ерөнхийд бол бүх амтлагч нь яг зөвхөн гомын шүл рүү биш зөвхөн гомын руугаа явж байгаа болохоор жоохон ер нь бол талыг гэж болох юм жоохон халуун ногоотой юм шиг болчихно. Тэгээд noodle fact Япончууд өштэй одоо бид нар ингээл хүмүүстэй ингээл цог энгийн ингээ гой мэдж яхад ингээл амар сороор ингээл амар сорж идэнгүүл амар тийм муухай санагддаг шүү дээ. Одоо тийм хүндлэлгүй ч юм юу гэхэр тийм муухай харин Японд өштэй ингүүл өштэй ингэж сорж идвэл хэр их тэр тогоочийн хийсэн хор хэр амттай болсныг илэрхийлж яах гэсэн үг байт юм билээ. Одоо тийм гоё амттай юм ч хүмүүс ингээл амар иддэг шүү дээ. Тэгэл яг тэрнтэй адилхан ингээл амар бүр сорж иддэг гэж хэлээ. За дараагийнх нь болохоор сүйтэй гам уу? Хамгийн сонин нь тэгээд хүмүүс бас тэн дээрээ бас комент хийсэн байлээ л дээ. Ямар төрлийн сүү ашиглах вэ гэдэр хоорондоо ингээ ярилцсан байлээ л дээ. Тэгсэн чи тэр доор нь coconut сүү хамгийн гоё туршиж үзээрэй гэж зөндөө хүмүүс тэгээд бичсэн байлээ. Тэгээ ер нь бол очиж сүүг авахтаа кокоснусын coconut-ийн сүү авд юм уу? Тэгээ манай гэрт байхгүй болоо дэлгүүр харж авъя да. In the coco fruit coco төрлийн гомн хийхэд бидэнд юу хэрэгтэй гэвэл хэмжээт энэ бол би зөвхөн яг бүр төгс байх гэж байна. Тэгээд кокос нэг сав гомн мэдээж трах зүйл нэг өөр сав. Ер нь бол хийцэн мэдэл ер нь бол яг нэг орж ирэл гой мэдмээр байгаа амархан хийгээд идчихмээр санагдаж шүү дээ. Тийм үед бол нэг яг биш юм лээ. Ер нь хийц арай энгийн гомонгоос арай жоохон ядратай л тэгээд ийм шүүхтүүр тийм үү одоо хэрэгтэй. За хэлцгээ цулгаад болгоод тэгээд шүүгээд авчих юм билээ. За сүүний хувьд бол хүмүүс юу доорх юмнаас нь нэлээд уншсан. Тэгээд сүүгээр хийдэг нь ер нь бол гоё амттай болтой гэж хүмүүс хэлчихсэн. Тэгээд би ямар ч байсан та нарыг шалгахгүй турш үзэхээс өмнө би турш үзээд тэгээд ямар болдгийг та нарт хэлье гэж бодсон юм. Тэгээд хүмүүс coconut-ийн сүү ашиглавал маш хамаагүй илүү гамтай болтой гэж хэлсэн байл л дээ. Тэгэхээр энэ coconut-ийн сүү авцсан. Coconut-ийн сүү гэж тийм ээ. Coconut цэцлэдэрлээ гомонгоо хийгээд хутгаад одоо ингээд хальт яачаад бүрэн болгохгүй гэсэн гомонгоо тэгээд энийг одоо усаар ингээд шүүж аавна ус. Нөгөө тоогоо жоохон хөт усаар яатсан тэгээд гомонгоо ингээд өөрөө болохын зогсоохын тулд хөт усанд хийнэ гэсэн. Хөт ус нь ингээд дүрээд яана гэсэн.
Бас л сүтэсгүй юм сүтэ гомд амар сонирн байгааз. Би өст амьдралдаа ерөөсөө ийм гом идэх гэж бодож байгаа. Тушаал үзье гэж бодсон. Тэгээд коконат шүү дээ. Энийг буцлангууд нь унтлагчудаа игээд галын жоохон багасгах юм л. Coconut is the coconut. Тэгэхгүй бол жоохон өксгөөд ягаад салгаараа тэгээ байнга утахгүй сүүл юм чинь бас дэшгээ хөөгөөд яаштай сарч магадгүй шүү. Тэгэхгүй ингээд хутгангаа хараа байж байгаарэ. Одоо болоод ирсэн чинь гомгой хийж. Эцсийн үр дүн бол нэг иймэрхүү л харагдаж байна. Шаршилтай. Тэгээд уух юм амарсан байна. Гэтэ яг бай коконот авч чинь энэ бол ууж шууд ууж болдог коконот. Яг ямар ч хэсэг болчихлоо. Хамгийн сони амьдралтай төсөөлж байгаагүй юм гэдэг чинь. За гэтэ харагдах байдал чухал биш. Хамгийн гол нь амт чухал. Тэгэхээр гомгоос нь энэ гомн нэр өндөг ордог юм лээ. Өндөггүй. Сүүнд чамгцсан гом гэж байгаа шүү дээ. Саламсан юм байна. Тайлбарлаж чадахгүй нь ямар амт вэ? Амар гоё амт байна. Нэг тийм яг халуун ногоонд болцсон амт нь яг гоминда шингэсэн коконосны сүүнийх нь юу амт нь чихэрлэг бас нэг гоё. Йоо энэ ямар амт вэ? Юу гэдэг амт вэ? Гэтэ амар гоё амт байна. Дахиад нэг амсаад хэвээр. Юурээс ойлгосонгүй сайн юм. Тэгвэл болохын хувьд бол яг гоё болсон байна. Гомн айгүй гоё болсон байна. Йоо энэ ямар амт вэ? Би яг хэлж мэдэхгүй байна. За. Гомнгийн эхний хамгийн чухал юмнуудын нэг бол шүлний амт. Шаршил, улбар шаршил. Энэ юм бол халуун ногоотой сүүний амт л юм да баг тий. Халуун ногоотой кокосноос сүүний амт. This tastes so good. Ямар амт вэ? Юурээс ойлгохгүй. Ямар яг нэг энэнтэй адилхан амт гिचмээр амт байхгүй. Тэгтээ амар гоё амт. Ямар амт вэ? Ямар ч гэсэн амар гоё болт юм энэ бол. Сүүтэд туршиж үзчихсэн хүмүүс байвал ямар хуу болтгийг хэлэхээр би ямар ч гэсэн хүмүүсийн хэлснээр бол кокосносын сүүтэд туршиж үзсэн. Тэ амар гоё болт юм. Коконат. Ер нь миний зүгээс бол энийг нь туршиж үзээрэй гэж зөвлөмөр юм байна. Нөгөө хайруулын тавгтайг нь бол дэмий бэлээ баг. Бараг л дэмий бэл. Тэгээд одоо штэ та магадгүй бодож байгаа юм сүүтэй кокосносын сүүдэртэй гомн чамч дээр ямар сони юм бэ? Хачин юм идэх юм дээр гэж бодож байгаагүй. Би штэ манай энд нэг найз гэдэг байхгүй. Сирийн заяа. Тэгээд тэр найзтай бас ярьж байгаад тэр найзыг бас иймэрхүү гомн идэх юм мэдсэн байхгүй. Тэгээд би энэ гомн гэж амар өндөг мөндөгтэй ингээд чанаад амар гоё амттай гэсэн чинь гайхаад байсан шин. Яагаад гайхаад байсан бэ гэхээр бид нар чи гомн өндөгтэй болж яадгүй амар сонин гэж боддог.
Ер нь бол бүх газар л өндөртөө яадаг хойлдог өстэй гомн. Тэгсэн чинь амар сонин гэж болдгоо юм байна. Тэгээд биднэрт бол амар гоё шүү дээ. Тэгээд туршиж үзээгүй юм аа. Туршиж үзээрэй. Би өмнөс ч ингэ туршаад өгчээ. Ямар ч гэсэн энэ сүүтэй нь бол гоё болт юм байна л гэж хэлмээр. Аль бичлэг таалагдсан бол лайк and subscribe тэгээд өөр ямар хөө бичлэг хийлгэмээр тэрийгэ бичээрэй. Би одооноос мичээл амарцсан шалгалтууд болсон бичлэгүүд идэвхтэй хийж эхлэх болно. Тэгээд амтан тасахаа.